Тэгээд одоо ажилдаа явцгаая. Өчигдөр уг нь би аймар өчигдөр дулаахан байсан за юу. Тэгээд аймар нэмэрхэн гарчихсан чинь орой би даарсан. Өглөө халуун дулаан байх хамаагүй. Би куртк өмссөн. За, тэгээд одоо хэдүүл эндээс автобусанд сууж явна. Манай ажил ер нь зайтай. Тэгэхээр автобусанд сууж явна гэсэн үг. Боддог байхгүй юу? Ингээд хаа газар ингээд jet таардаг штэ. Тэгээд нэг ч удаа ч гэсэн, нэг удаа ч гэсэн jet аваад унаад үзчих юмсан гэж боддог л доо. Аймар бараа! Нэг дараа чадахыг хүсэж байна уу? Тэгвэл энэ болсон хотод хуудсыг өргөн сонгож 23 хайрцаг бараа гэнэ. авах боломжтой болно. Мянган гутал дэлгүүр. Зүгээр л гадаа алга онгойлгох гээл гарч ирсэн чинь бараа ирээд байсан. Авахыг хүсэж байна уу? Тэгвэл манай хайр нэг ороод үзээрэй. Ямар гоё. Брэнд болсон гутал хуудсыг өргөн сонгож зөвхөн манайхаас авах боломжтой болно. Аймар цагаан магаан бодол өмсөөд ирсэн, одоо яах? Миний аймшгийн Боломжийн бурж гарч эхэлсэн юмснээс энэний сүр даарсал. Аймар лаг шул үстэй болсон би. Like. За, бидний хувьд бол за юу ерөнхийдөө гэр оронд үс мүсээ янзлахгүй. Яг ажил дээр янзалдаг. Би зүгээр ингэ шүлжээд ингээ урд руу оруулж хийж бодсон байхгүй юу. Тэг чи тэнэг харагдах байсан. Энэ хүнтэй өргөдөг эгч нар ингээ шинэ бараа буусан чинь найзынтай хослоно, нөхөртэйгөө хослоно гэдээ аваад байсан за юу. Надтай хослох юм байна уу гэл хариу чат call me. Хослоё гэвэл би нэр аваад өгнө. Би чи юуны тулд ажиллаж, би чи цалинтай хүн. Бараа ирэнгүүт өмсөж үзэцгээгээл нэг нь таваа өмсөөл, нөгөөх нь долоогоо өмсөөл. Аймар амар тавчтай өмс ингэ өмсч. Би одоо яах юм? Конверсийг тайлах хэвээр ч юм уу? Аа, худлаа, нэг аймар урт хөлнөөс гарч ийн. Яг цагаан талаа бол аймар намхан. Йоо. Юм. Одоо ингээл тайлна. Тэгээл дахиад бараа гарч ирэнгүүт дахиад угшаал өмсөж. Ойлгомжтой шүү дээ. Юуг нь асуусан? Юуг нь ярьдгийг ер нь. Аймар ойлгомжтой. Гарган өмсөн өрн бичин ойлгомжтой шүү дээ. Тэр дунд нь зарах гэдэг үг алга. Бараа зарна байсан чи бараа чи. Арьс хийж өнөөдөр миний за юу хоолны ээлж юм байна. Бидэд ингээд ээл ээлжээр хоол хийж иддэг байхгүй юу? Гурван толгойн өглөөний цай. Одоо мэдгүй энэ гурав шийдэ, бид гурав өглөөний цайнд гоймон чинж идэхээр шийдсэн, чанд тэгж тэгтэж идэхээр шийдсэн. А, нэр энэ шинэ юм нэмэгдсэн байгаа биз? Би энийг сая худалдаж авсан юм. Би нэг группт ингээд байдаг байхгүй. Тэгээд тэр групп дээр харин аймар хөөрхөн харагдаад тэр группээс авсан. Тэгээ ингээд цагаан бүлгэн дээр өмсөж өнөөдөр албаар цагаан бүлгэн өмсөж ирсэн чи арай бараа ирээд бараа ирснээс үүдээ за юу. Аймар ингээд миний хувцас аймар шорооц болсон, аймар тоостой болсон. Яг ч ингээд бараа ингээд та нар сая харсан штэ, аймар ингээд өргөө бодоо штэ. Би нэр муухай хүнээс дээр юм шүү ёо. Намайг хайрлахгүй бол болохгүй. Хашиг. Манай ажил дээр эрэгтэй хүн тогтдоггүй за юу. Яагаад ч мэдэхгүй эрэгтэй хүүхдүүд нэг юм удаан ажилладаггүй юм билээ. Тэгээд үүнээсээ болоод эмэгтэйчүүд нь бүгдээрээ эрэгтэй болчихсон. Тэгэл бүгдээрээ ингээл яг адилхан ингээ өргөөл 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 гүйждэг за. Ер нь бол нэг тиймэрхүү. За, одоо миний хоолны ээлж таарсан болохоор хэдүүлээ. Ногод хуурах юм. Манай ажил юугаараа нэг тийм онцлогтой вэ гэх юм бол за юу. Аймар хөөх хөөх огт хүмүүс ажилладаг. Бүгдээрээ галзуу. Тийм. Манай ажилчид бүгдээрээ галзуу. Тийм. Эднээс би аймар галзуу юм их сурж байгаа. Тийм, би бас эднэрийг дүрээ галзуулж байгаа. Тэгээд манайх нэг ирсэн загварын бараа дахиж ирдэггүй. Ингээд загвар давтагддаггүй гэсэн үг байхгүй юу. Тэгээ аль болох Монголд ингээд нэг аймар түгээмэл болоогүй загваруудыг авчрахыг зорьдог. Тэгээ заримдаа бол яалчгүй ингээд хаасайгүй Jordan нэгүүд байдаг болохоор Jordan нэгүүдийн загвар бол ялчгүй давтагддаг. Аа, нэг тиймэрхүү. Тэгээд ер нь ажиллахад аягүй боломжийн, аягүй тухтай. Нэг аймар тийм хүнд мүнд ажил бол байхгүй. Цагийн хуваарь нь жоох бага зэрэг урт болохоор гэхдээ яг ингээд ачаалалтай өдөр бол цагийн хуваарь бүр ягаар аймар хурдан цаг өнгөрчдөг. За, өнөөдөр л гэхэд өглөө ингээд 23 харьцаг бараа ирсэн дээ. Тэгэл би тэд тэрийг янзалж байсан чинь нэг мэдсэн чинь ингээд 3 4 болцсон байна. Хоолны цаг яриадчлаа. Тэгээ тэрийгээ би тэд янзлаад ингээд за яг уу. Гэхдээ ингээд байнга бол 20-д бараа ирэхгүй, 20-д харьцаг бараа ирэхгүй. Тэрнээс илүү ирэх ирдэг. Баггүй юу? Гэхдээ гайгүй. Ер нь аймар дажгүй санагддаг. Тэгээд би тэд өдөр ингээд энэ тэндээс хоол авч идэж болно л даа. Гэхдээ ингээд тостой мостой хоол бол аймар хуур аймар шиг тос мосонд хуурсан муурсан хоол байж магадгүй гэж бодоод өөрсдөө өдөртөө ээлжилж хоолоо хийдэг. Өөрсдөө өдөртөө ээлжилж хоолоо хийгээд тэгээд хоолоо хийгээгүй хоол хийгээгүй бусд нэгэл яриадаа шалаа угаана гэж ерөнхийдөө бол юмнуудаа бүгдээр ээлжлээд хийчихдэг болохоор аягүй амар. Тэгэл стил бичилсаар ёо арай их шүл хийсэн юм болов уу би. Нараа ингээл нөгөө дийг юу хийж байгааг хараад зовлонт хэр хүн байгаа хараад байж тийм үү. Нар өнөөдөр маань бидний буудах их бараа юм. Тэгэл хийгээл байж өө бид нар. Оо бүр юу ч хийхгүй ингээд нэг бараг 5 минут энийг хараад суучихсан чинь нойр хүрчихлээ. Нэ урагшаа Хүн шиг байж чүчээж. ингээд юу захиасаа захиа үлдээж бид нар бичиж авч байна. Захиас зураг дарах пүүзний пост хийх хөгшин захиас. Захиад бүх сүндчээ тэр хүн шиг байж. Одоо энийг ураад яг энэ дээр ингээд наагаад өглөөд 3 уншаад оройд 3 уншаад эрен гэртэл бидэд байж байна. За, Скоч ханы. Скоч хайри. Тэгээ энэ чи тогтох юм уу? Юм болов. 150. Том жижиг бүх барьсмаар байгаа шүү ч. За, ингээд бидний захиас бидний уриа үг. Өглөө 3 орой 3 уншаад уриагаа болгоё гэсэн. За, нэг тиймэрхүү сая бол хоолоо идсэн. Аймар хурд идээд дуусчихлаа. За, одоо худлаа өмнө зоолоо зоолондоо гүй. Зоолондоо гүйж байна. Зоолондоо гүйж, зоолондоо гүйж. За, одоо хэдүүл ингээд янзлан заяа. Бүгдээрээ минь янзлан заяа. Эднэрийг үрэлтийг нь янзлан. Хүмүүс ийм заваан байхгүй нараа. Шавартай гутлаараа ингээд зүгээр ингээд гიშгэ тайлцсан байх. Энэ чинь дараа нь харагдана штэ аймар сонин. Би бодлоо л доо. Би ингээд цэцэд хэврэх насан дээр ингээд гутал тэврээд зүүж байгаа юм байна. Тэгж гэнэт бодлоо. Тэгээд цэцэд тэврэх насан дээр ингээд бараа зүүдэг. Гүрүү шиг аймар хүчтэй. Нэг булчмалч байхгүй бас. Гэтэл I'm strong woman. Ингээд үдэнгүй болоо. Ажлын цаг дээр төгссөн чинь цаг нь болоогүй болохоор ингээд үе таатал 9 шид хийхээр утсаараа бүх аппликейшн руугаа ороод зургнуудаа устгаад тэгж зураг дараа. Ер нь тэгж зууж байна. Одоо ингэж байгаа босоод болохгүй шүү. А өнөөдөр миний шалгуур эхэлж байгаа. Тий. Нэг юм. Гэртээ ирэх гаад автобуснаас сууж сая ажлаас хөргөж ирлээ. А үгүй шалга байгаа. Тэгээд тэр тэтгэж гараад болсон. Би болохоор ажлаас гэр лүүгээ харахад бол хоёр автобус дамждаг байхгүй юу? Тэгээд үргэлжлээд эхний автобусандаа суугаад гүйчлээ. Одоо дараагийн автобус хүртэл би зогсож байна. За, ерөнхийдөө бол ингээд гэртээ авирна. За, тэгэхээр энэ влогийн бичлэгийг хийж байна. Тэгээд энэ хүртэл миний бичлэгийг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Би ийм болохоор л Улаанбаатар хотод дургүй байхгүй юу? За, яасан бэ гэхээр вэ штэ. Би та нар аймар одоо ингээд юу муугаа дуусглаа, влогоо дуусглаа ингээд баяртай баяртай бичлэгээ байгаагүй юу би сая. Тэгсэн чинь ялчгүй би автобусны аппликейшнээр ингээд дараагийн суух автобусаа харж байсан байхгүй юу? Тэгсэн чинь ирж байсан. Тэгэхээр за ирж байгаа маань да гэсэн чинь ярьсан чинь чиглэл нь бууцсан байна заа юу. Тэгснээ огт GPS унтраагүй хайш. Хүлээх аймар дургүй за. Хүлээгээл нэг газар удаан зогсох аймар дургүй болохоор яалч ингээд автобус хүлээх болгочихдаг. Энэ автобусууд намайг аймар таргалдаг ингээд эцсийн хэсэг. Йоо. 25 дугаар юмсан дээр нэг автобус байсан байхгүй юу? Тэгэхээр за юу хүрээд ирэх юм байна даа гээд би сая нэлээн Самбын гадуур Самбын урд зогссон байхгүй юу? Тэгсэн чинь ирсэнгүй. Тэгээ би дахиад алхаж байна. За яг 19 дээр зогсоод хэсэг хүлээе болохгүй бол цаашаа дахиад 32 тэгсээр хүртэл бараг хячих юм шүү. Бараг тэгэх гээд юм шүү. Ресторан гэнэ. Йоо би тэр ресторанд хоол идмээр санагдчихлаа. Ингээд олимп болоод байгаа юм биш үү? Яана би бараг дуусчихад мэдсэн үгүй юу? Арай дуусгалаагүй байсан уу? Ингээд бодоод байх нэ. Хүн болгон 100 жил яваад хүн болгон олимп болж байгааг мэдсэн биш. Би мэдээгүй шин. Би одоо ингэтлээ солиорч байгаа юм баг. За. Нэг ч гэсэн юм мэдээд авлаа. Энэ жил олимптой жил байсан юм байна. За энэ хүртэл миний влогийг яг энэ хүү бичлэгийг энэ хүртэл үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Дараа дараагийн бичлэгээр уулзтлаа түр. Баяртай.